сайн байцгаана уу? ЖЖ байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бит хоёр MobiCom-д шинээр худалдаалагдж байгаа Samsung Band-ийн цоошин цагийн A9 цагийн гар утсыг unboxing хийж үзүүлэгч байна. Тэгээд манай утасны хамгийн гайхалтай дэлхийд хамгийн анхны дөрвөн камертай утас байгаа. За бүгдээ татж үзье. Samsung Galaxy A9. Ямар гоё өнгөтэй юм. Бүр солонгорсон өнгөтэй юм биш тийм дээрээсээ лимон шаргал тэгээд доороо гүн хөх өнгөтэй. Маш гайхамшигтай. За энэ хооронд саван дотор ол мэдээж чихвч бай. Цэнгэлгч маань байна. Рэнди маань танилцуулга ном байна. Зүү байна. Гайхамшигтай. Ямар гоё юм бэ. Барихад амар хөвтөл юм тий. Тэг дөрөв камерын гарч байна. Йоо, хасаж үзвэн. За тий. За энэс гадна ягаан бас хар өнгө байгаа гэсэн. Тэрнээс хармаа нь шүү. MobiCom. За ингээд та бүхэндээ сонирдуулахад энэ бичлэгийг дуустал нь үзээд MobiCom-ийн зүгээс барьж байгаа гайхалтай сюрпризийг мэдэх боломжтой байгаа шүү. За манай утас маань ийм өнгөтэй солонгорсон. Дэлгэцний үед гэх юм бол маш гоё төрж байна. Тэр нэг дэлгэцэн супер AMOLED гэдэг технологиор хийсэн болохоор 16 сая одоо тийм өнгийг бол харагддаг. Тэгэхээр ер нь бол бүх үзэж байгаа видео HD-гээр үзэх гэсэн. Өнгийг ер нь бол бүх наривчлалтай үзэх юм байна. За бүгдэрийн камерын харьяа дөрвөн камертай. Яг дөрвөн байна. Тэгэхээр дөрвөн камерт болохоор энэний давуу тал нь бүх зураг, видео, зураг нь бол яг бодит юм шиг. Гардаг байгаа. Тэгээд селфи хойлоо селфиний хамт камер. Селфи нас 24 мегапиксел. Хамгийн гоё юм би. Үзүүлэх юм бол 128 ГБтай 512 ГБ хүртэл ерөөд өсөх боломжтой. Тэгэхээр дуу ерөөд зураг гэж санаа зовох юм байхгүй. Та утсанда хадгалах боломжтой юм байна. Тэгээд 2 SIM картны олдтой. Тэгээд 3800 ампрын батарейтай болохоор ерөөсө батарей дуусна гэж санаа зов. Зөвлөгөө болж байгаа. За тэгээд 6 ГБ-ийн ерөөд санаа хатаа учраас ерөөсө гацхгүй хурдан шуурхаа утсаа оруулж болох нэ. За ингээд та бүхэндээ 2018 оны цоошин цагаар Samsung Galaxy A9 утсыг unboxing хийж танилцууллаа. Та энэхүү утсыг авахыг хүсвэл мэдээж аль биесний эрэгтэйгээр нь баталгаа засвартай MobiCom-оос аваарай. За ингээд бүгдээрээ ихэнх дурдсан сюрпризээ зарлацгаая. Та энэхүү утсыг хочхой хүсч ивэл MobiCom утаснаа лайк дараад дараа манай бичлэгийг паблик тохиргоон дээр тавьж аваад шеэр юм. Тэгээд сэтгэлдлэр нь яагаад энэ утсыг хочхой ёстой юм бэ гэдэг бичэн шүү. Танд амжилт хүсье.